Шинжлэх ухаан танин мэдхүүн од мөндөр суугийн цаг хугацааны аялал нэвтрүүлэг эхэлж байна. Хөтлөгч амар санаа болон мөхцөл миний бие шинэ дугаараа хүрэхээр бэлэн болоод байна. Манай нэвтрүүлэг танд YouTube-ийн од мөндөр сууг, NTV телевиз болон од мөндөр радио 83.3 болон 107 дэлгэнээр хүрч байна. Өнөөдрийн дугаарыг Номинтой наадын урамшуул төлбөрөөр зарлаад байгаа үндэсний сүлжээ Номин супермаркетыг бэлтгэн та бүгд хүргэж байна. Өдрийн минь амраа. Өдрийн минь дээ. За, дэлхийн аварга үзэл байна. За тийм. Тэгэд би одоос Хорватыгаа дэмждэм болохоор тэгээд одоо зөвшөөрөл олж чад Хорватыгаа хувцсыг өмсөж ирсэн шүү. За өнөөдөр хоёлаа хизээрөө хаашаар аялах вэ? За одоо хоёлаа нэг сонирхолтой өнцгүүдийг дандаа ярина. Ер нь зөвхөн алтан ордоор зогсохгүй. Гэтэ алтан ордоо илүү төвлөрий гэж бодож байна. Эдийн засаг. За ямар ч дайн мөнгөгүйгээр хийгддэг. Ямар ч дайныг мөнгөөр санхүүжүүлдэг. За хамгийн энгийн жишээ нь дэлхийн 2 дугаар дайнд германууд ялсан уу? Яагаад ялаагүй гэхээр тэдэрт нөөц байгааг байхгүй юу. Сүлдээ танкнд бензингүй одоо нөөц Фран байхгүй нөөц төрүүлж дууссан гэж хэлэх зүйтэй байна. Тэгэхээр Америк, Англи одоо Орос бол нөөцийг барьж ирсэн учраас ерөөсөө нөөцөөр л бэлтжиж байгаа байхгүй. За энэтэйг ижлэх нь бас нэг юм үйл явдал болоод байгаа. Одоо нэг одоо үед болж байгаа геополитикийн театрт болж байгаа нэг дайм байгаа шүү дээ. Орос Украины дайнгад энэ дээр ерөөсөө Оросод юм бас баримталж байгаа хамгийн том тактик нь энэ байхгүй. Нөөцөөр л тэр яг одоо фронтын шугам дээр юу болох өдөрт фронтын шугам яаж өөрчлөх сонирм биш. Эдийн засаг амарч байна. Тэгтэл яг энэ дайнаас жишээлбэл хамгийн хожиж хожилтоо гарах гэж байгаа хүмүүс нь бол Оросд болох гарах гэдэг байгаа байхгүй юу. Тэр агуулгаар нь дандаа хэлцээр политик явуулж байгаа. За тэрний хамгийн том жишээ нь юу вэ гэхээр сая одоо Трамп хятад айлчлаа. Хизээч одоо хятад Орос Америк гурван хоорондоо тийм ойрхон байж үзээгүйгээр ойртож штт. Тэгэхээр юу гэсэн үг эдийн засаг money гэдэг байгаа чинлэрээс хамгийн том шийдэл нь болж байгаа. За ингээд алтан ордны одоо нүүдэлчд болон одоо Византийн харилцаа гэдэг байгаа энэ одоо үйл явдал дээр би бас 2-3 эрдэмтдийн одоо материалыг тулгуурлаж шүүрдэж ярьж байгаа. Тэгээд сүүлийн үед нөгөө маш сайн юутай архивын материалтай сайн ажилласан учраас жишээлбэл зүгээр хамгийн энгийн жишээ татар боол ямар үнэтэй юм. Черкес боол ямар үнэтэй юм. Хүүхдтэй бол ямар үнэтэй, эмэгтэй бол ямар үнэтэй, залуудаа ямар үнэтэй гэх бүр тийм тусдаа бүр рейтинг гэдэг ханштай байсан байгаа байхгүй. Тэгэхээр цоргоны зам бол зөвхөн торог зөөдөг зам байсан биш байгаа. Яг цагаад бол торгоны гэж нэрлээд байгаа хамгийн үнэтэй, хамгийн тансаг гэж бодогдож байгаа бүтээгдэхүүнээр л нэрлсэн болохоос ш торгоны зам бол давс, үр тариа, тэг хүний 8 боолын худалдаа гэсэн 3 зүйлийг яг хадгалж авсан. Ялангуяа торгоны замын үзүүр хэсэг хард тэнгисийн тэр орон зай болон цэвэр боолын худалдааны хамгийн одоо хөрнөцөг байсан. Ийм зүйл болж таарад байгаа байхгүй. Тэгтэл одоо хэдүүлээ ингээд төсөөлөл л дөө. Чингис хаан 1206 онд хаан болоод алтан ордоос биш алтан орд гэн алтад зөрчдийн алт уусан шүү дээ. Ял асууж дайн зарладаг тийм ээ. За тэр ял асууж байгаа чинь эртний нөгөө нэг татаруутай нийлж миний өвгд эцэг хорлсон гэдэг одоо тийм зөвтгөл байгаа. Дайны зөвтгөл гэж нэрлэдэг. Casus belli гэдэг латин үг байхгүй. Миний дайн бол ариун дайн шүү гэдгийг тэгж ойлгох хэрэгтэй. Тэрэнд нь бус нь өмсөж байгаа учраас одоо чиний цэргүүд чинь ч гэсэндээ за хийд ими амиа юм зориулахыг хүсэхгүй шүү дээ тийм ээ. Яг тэр одоо хэсэг нь баггүй. Тэгээд алтууртаа бэлтэж байгаа дайнад төр зогсоож байгаа тийм. Тэгснэ хайш явлаа. Баруун тийш явж байгаа байхгүй. Яагаад гэвэл за алтан орт бол нөөцтэй юм байна. Хэрвээ бид удаан зуралдан бэлдэх юм бол бид нөөцгүүлэх юм байна. Тэгэнгүүт торгоны замаа баталгаажуулахын тулд өрөн зөвөр явж байгаа байхгүй. Тэгээд одоо жинхэнэ цэргийн гайхамшиг гаргаж үзүүлсэн учраас бүр тэр одоо хоризм эдэлж байгаа шүү дээ. Тэгээд тэр одоо эдийн засгийг бүтэн гэж бадаж авангуудаа за одоо манай цэргүүд хоолтой унттай орлоготой зарлах талантай байх юм байна гэдгийг ойлгонгуудаа буцаж ирээд алтан ордныхаа одоо байлдан дагуул үргэлжлүүлэлт дуусгаж байгаа шүү дээ. Тэг яг хөө тэгж явах замдаа одоо жишээлбэл одоо нөө төв тангад чинь бол төвд нь бол уулынхан байхгүй юу? Тангад гэдэг нь арай нам дор их юм ялгаа. Тэгээд тангад усыг дайнд орсон гэсэнгүүж бас тангадыг элбэн тохиолж байгаа шүү дээ тийм ээ. Тэгж яваад одоо тангад асуудалгүй болонгот одоо алтан орд руу. Тэг биш алтан улс руу. Тэгэнгүүт энэ зүгээр энэ үйл явдал зүгээр нэг юм дайн дуртай болоод энэ цэвэр стратегийн маш том нүүдлүүд байхгүй. Нөөцтэй байхын төлөө. За тэгвэл одоо
Алтан орд гэдэг бид нэр Golden Order гэдэг Алтан орд маань Оросыг ингэж 400 жил бараг шахуу иргэшээлээ шүү дээ. Ер нь цагаад болвол тийм ээ. Одоо сүүл рүүгээ бутарсан ч гэсэндээ л Москваг бас байнга тамалж зогоодог байсан тийм. Иван Грозны байх хүртэл байдаг. Хэцүү байсан. Энэ үйл явдал яаж ийм удаан ингэж оршин тогтнож чадсан бэ гэдэг асуудал гарч ирж байгаа. За тэгвэл энэ цэвэр эдийн засгт холбоотой байхгүй. Тэгвэл энэ эдийн засгийг тэтгэжсэн зүйл нь юу вэ гэхээр сэний ярьж байгаа тэр нэг нэгдүгээр торны замын хяналт. Хамгийн инх тайван найрамдалтай тийм аюулгүй газраар л худалдаачид мөнгөө бариад явна штэ. Тэр худалдаач гэдэг чинь яг цэвэр одоо хүний бие тэтгэдэг шиг цус нь баггүй. За тэгэнгүүт Плано Карпини, Марко Поло эднэр Сирээр Илхадын нутгаар дамжиж явдггүй тийм. Аялан дандаа хойгоор явж идэг тийм. Тэр чинь хамгийн одоо цэцэглэн хөгжижсэн одоо аян замаар явж исэн бол тарж байгаа гэсэн үг. За тэгэнгүүт тэрний хамгийн үзүүрийн цэг нь одоо Константинопол, тэрнээс цаашаага Кремийн хог. За тэгээд тэрэн дээр байгаа Кафа гэдэг гинүүгийн бомт байдаг болвол тэрнээс цаашаага дахиад жоохон цаашаа Азовын тэнгис гэж байдаг шүү дээ тийм ээ. Доон мөрний цутгалан дээр Тана гэдэг нэр Тан гэдэг нэртэй бомт худалдааны хоттойсэн баг Венецуд. Гинүү яч болохоор Кафад одоо төвлөрж ирсэн тийм. За ингээ энэ хоёр чинь бас ингээ хоорондоо бие бинийгээ лоббид нь өрсөлдөн худалдааны эрх авахын төлөө алдсан нэг юм дайм байгаа шүү дээ тийм ээ. За тэгэхээр одоо хар тэнгис Евразийн худалдаа гэдэг хоёр зүйлийн яг гол одоо өрнжсэн цэг бол тарж байгаа. За тэгээд одоо ингээд хамгийн сонирхолтой зүйл нь юу гэхээр Алтан орд бол Алтан ордын бид ивчлэн морин цэрэг нүүдэлчдийн бааtruуд тэгээд алб татвар Оросын ноёд Оросын одоо албатуудад тавьсан ярлик гэж өгдөг шүү дээ тийм. Ярлик гэж өгж байгаа. Одоо татварлагддаг байгаа учраас шош гэдэг тийм. Зарлиг гэсэн үг байхгүй юу? Зарлиг чинь цаашлаад бүр явах юм бол засаг болж явж байгаа байхгүй. Тэгээд нөгөө нэг англичууд л барууны явах юм болохоор их яс гэдэг шүү дээ. Ясад чинь зүйлдэ зарлиг нь ясаа болоод ёс болчихж байгаа байхгүй. Ингээд хувираа тавираад яваад байсан. Тэр ярлик гэдэг нь татвараа төлсөний одоо баримт байхгүй. Харин тий. За тэгээд одоо Алтан орд бол нэг тийм одоо юу тийм дээ. Алтан орд буюу Зүчин хаант улсын нутаг бол Евразийн хээр тал, Крим, хар тэнгисийн хойд эрг, ижил мөрний айсав, Сарай, Азак, Тана, Кафа, Хажи Тархан, Үзек зэрэг хотуудыг дорнод ба өрнөдийг холбосон худалдааны гол зам болж тарж байгаа. Тэгтэл Вайкингууд чинь хойноос орж ирээд одоо ижил мөрөн, доон мөрөн хэдэн голуудаар уруудаж хар тэнгисээр очиод Константинопол буюу Византийн хаанд бас алба зүтгэдэг байсан Варангинууд шүү дээ тийм ээ. За би энийг Вайкингчууд өрн тийшгээд Вайкингчууд дорн зүг гэдэг дээр энийг хангалттай ирсэн. Тийм учраас Вайкингчуудад одоо итгэжсэн учраас Оросын тэр одоо ойн ард тариачд бидний хаан болооч гэд Рюрикийн үе эхэлж байгаа шүү дээ тийм ээ. За тэгэхээр тэр байж байгаа зүйлийг бид нар эзэлж авлаа гэд ашиглахгүй орно гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр яг тэр худалдаа явдгаараа л явж ирсэн бол тарч. Харин монголчууд бол харьцангуй худалдаанд нь оролцох дургу. Яг бол ясны 8 чинь биш хүмүүс. Зөвхөн дөрмөө тогтоогоод татвараа авдаг тийм маягийн маш өвөрмөц зохион байгуулалттай. Зөвхөн дайныг яаж хийх вэ гэхээр хяналт тогтоохлож байна. Жишээлбэл ягаад зүр Москва эдусыг ингээд эзлээд байгаа нь их Москвадо дээрэмдэх гэдэг байгаа гэж байна. Нөгөөдөл чинь татвараа өгөхгүй ч юм уу янз янзын зан гаргаад учраас л тийш очиж байгаа шүү дээ. Гэхдээ яг бүтэн хяналтандаа байлгаж байсан газар нутгийн илүүтэй Крим одоо Украины дооны тэр одоо өргөдөл зэмтэй тариа бодооны газар нутаг Крим чинь тэр чигээрээ давс واخгүй. Одоо тэр лагуна гэж яриад байгаа шүү дээ. Тэр чинь давс Венец чинь яг цагаад болох юм бол давсан дээрээс боссон واخгүй. Яг тэрэн шиг тэнгууд нэг Оросуудын хийдэг хамгийн сайн одоо энэ славянчуудын хийдэг хүнсний бүтээгдэхүүн юу гэхээр хатаасан загас واخгүй. Яа тэр хатаасан загас бол баруун Европыг тэжээдэг гэсэн байхгүй. Яг харьцангуй бидний төсөөллөөр бол жоохон даржин хоол тухайн үед бол тансаг болохгүй. Байнга баталгаатай хоолтой байна гэдэг чинь аюул чухал байсан. Тэгэхээр яаж зүгээр загас тэгээд хатаасан загас давс тэгээ үр тариаг хянана гэдэг нь өөрөө бүр стратегийн хамгийн том зорилго. Тэгсэн дээр нэмээд хүний 8 боолын худалдаа гэдгийг Венецчүүд одоо Византигийнхан санал болгож гаргаж ирээд тэгээд монголчууд тэрийг дэмжиж. Тэгэхдээ бид нар яаж исэн бэ гэхээр монгол хүн
ямар ч байсан Монгол угсаатай Монгол хүний худалдаа тас хоригдсан байдаг байхгүй. За кафачууд, гинуячууд шуналтаа хөтөлдөгдөж бас хэд хэдэн удаа Монгол одоо яг монгол хүнийг бас боолчилж авсан өөр хорны дайнаас болж ингээд боолчлогдож ямар нэгэн байдлаар ирнэ шүү дээ. Тэгээ нэг тийм хүмүүс тэрийг худалдаасны мэдэнгүүтээ кафаг сануулж залхаан цэрлүүлэх гэж очиж тэр кафаг одоо гинуигийн бомбтыг дайрж байгаа шүү дээ. Тэгээ тэрнээс ч болоо хард тахал Европт очиж байгаа байхгүй. За тэгэхээр одоо Алтан орд бол зөвхөн нүүдэлчдийн нэг тийм нэг гэрт нэг хэдэн хүмүүс байжсэн. Энэ бол худалдааны эзэнт гүрэн болсон байл таарад байгаа. За Алтан ордны тухай хамгийн төгөмөл буруу ойлголт нь бол түүний дан ганц нүүдэлчдийн дайн хийж л амьдрдаг цэргийн улс гэж боддог байсан энэ бол огт үнцээр худлаа. Алтан орд бол морин цэргийн хүчрэг бол одоо туршлагатай уламжлалтай дээр нэмээд хээр талын улс одоо тал нутгийн эзэс улс мөн. Гэхдээ үүдэ зэрэгцээ тэр хот зах зээл татвар олон улсын худалдаа дипломат харилцааг маш сайн барьсан хөгжингүй улс байсан. Тийм ч учраас одоо юу гэдэг нь Европын Венец гинуягийн худалдаачид Византигаар дамжуулж Европт маш их олон тэр Монголын дипломатын уламжлалуудыг өгсөн байдаг шүү дээ. Элчийг алахгүй малгүй ч ерөөсөө манахаас очсон экспортчууд тийм ээ. За Кремийн бомбт Кремийн хогийн бомбтууд тэгээд ижил мөрөнд дагсан олон хар тэнгисийн худалдааны цэг нь Алтан ордны эдийн засгийн амин судсуудын нэг байсан. За инхээр яа нөхөр Сараа бол зөвхөн хааны ордон байгаагүй. Энэ олон үндэстэн, олон хилтэй, олон шашинтай 9 шидийн бараа таваар бүхий ашиг сонирхолтой бүх юмны огтлцсон цэг байсан тийм хот. За Крем бол зөвхөн одоо юу гэмдэ нэг хээр талын одоо хязгаар нутаг бол огт байгаагүй. Италийн худалдаачдаар дүүрсэн. Италийн худалдаачийн нүдээр бол дорн зүг рүү ориентал гэж ярьдаг шүү дээ. Нэг тийм тансаг ориентал гэдэг дорн зүгийн тийм юу байдаг шүү дээ. Нэг Аладдины үлгэр хийж хэдийн тэр ертөнц рүү орох хаалга гэж хардаг Крем бол. Яагаад тэд нар урд замыг сонгоо өгөхөр мамлюкууд дээр нэмээд харьцангуй шашин нэг юу гэдэг шашны уламжлалыг шашныг хүндэтдэггүй муслим ихтэй газруудаар зайлсхийж ирсэн учраас. Тэгэхэд харьцангуй манайхууд бол өмнө алдартай шашин, христийн шашин бүх эрс шашны эрс чөлөө ингээд чөлөөтэй бэлтгэсэн учраас тэд нар тэрээр хамаагүй аюулгүй гэж үзсэн. Хэрвээ урдуур явхад ил хадаар явхаар яг үгээр ямар нэгэн одоо ёс заншлын алдаа гаргах юм бол шийтгэл хүлээх эрсдлэгтэй учраас тойрж яа дээр нэмээд тэр чинь бас хоорондоо дайтчихсан газар. Яа Сэлжүкийн туркууд Анатолиогоор дүүрэн байж байдаг. Дамаск Сир нь арай өөр хүмүүс иждэг. Урд гэршаа мамлюкууд гээд бас өөр бас. Тэгснээр яг ил хаадаас эхлээд яг монголчууд ороод ирж байгаа. Тэгэхээр харьцангуй аюултай байсан учраас аюулгүй газар нутаг гэж үзэнгүүтээ харц зингсийн хойд биеэр сарганы замын үзүүрэн салдаг гэсэн бол харж байгаа. За тэгээд нэг сонирхолтой зүйл нь юу гэхээр Европын хүнсний аюулгүй байдлын баталгаа нь Алтан ордын ус байсан. За тарианы их усүр хар тэгсийн худалдаанд тэр орон зайг хангалттай нөхдөг гэсэн. Алтан ордын хүчрэх байдал худалдааг боомлоогүй. Харин тодорхой хэмжээнд түүнийг зохион байгуулж хамгаалж татваржуулж систем болгож хувиргасан учраас өөрийнх нь улс төрийн эдийн засгт нь аюул ашигтай тийм хуулийг санал болгочихсон. Ийм учраас нүүдэлчдийн төр одоо суурин иргэдийн худалдааны ертөнц хоёр хоорондоо тийм зөрчил үүсдэггүй хамгийн гоё юм одоо уулзах юм шингэх орон зай нь яг тэр хэсгэр гэсэн үг. Тийм ч учраас сүүлийн үед ялангуяа Оросын бас Монголын 2 3 эрдэмтэн баяр даш баха тийм үү. Бид нар нэлээд судалгаа хийсэн байлаа. Тэд нар бол бүр ингээд одоо архивын баримттай худалдааны Венецийн худалдаачдын одоо тэмдэглэлүүд ш нотариатын тэд нар аягуулсаар худалдаагаа дандаа нотариатаар баталгааж болдог. Тэгээ тэр нотариатын тэмдэглэл нь ингээд архив болоод үлдэнгүү тэн дээр за чиж тэдэн дукатын үнэтэй байсан биш тэ гэдэг тэр үнэнд гарч ирдэг байхгүй. За тэгээд энийг ингэж юу гэж хэлж сонирхолж хашингоор хэлэх юм бол Алтан ордны нэг гар нь ном сум сэлэн морин цэрэг барьсан байдаг бол нөгөө гарт нь зарлиг буюу яарлиг татвар худалдааны зөвшөөрөл атгсан байдаг юм а гэж. За Орос үг гэдэг штэ. Гайл гэдэг чинь тамууж гэж байна штэ тийм. Тэр чинь тамга гэсэн үг штэ. Яа тэгэхээр орохыг зөвшөөрөөд тамга дарангууд за ингээд ярилгэн дээр нь намайг дараад гсэн байна шүү дээ. За ингээд одоо Оросны арсыг сайн майжих юм бол татар цус гоожно гэдэг мэдэх бах тийм ээ. За тэгэхээр ерөнхийдөө бол одоо торгоны замын нэр бол бодит бараа нь бол торго бус харин амьдрал байсан гэж үздэг. Ерөөсөө Европын тэр чигээр амьдралын шугам байсан юм. За энэ дээр их сони юм би. Улаанбуудаа бол одоо цагаад болох юм бол одоо тийм их торго хүн хэрэглэхгүй шүү дээ.
Тий. Тэгэхээр зүгээр яг бэлэгдэл болсон нэр нь л торог болохоос ш тэрүүгээр маш их загас давс буудаа явжсэн гэдэг нь тодорхой. Тэр замаар явж байгаа одоо хамгийн тансаг бараал торог байсан. Тэгээд одоо ингээд дундад зууны үеийн Европын хааны ордны хувцс наруудыг харахаар ингээл булган ингээд дах махтай ингээд вэждэг шүү дээ. Ингээл эсвэл имжээр нь ингээд үслэг идэл вэждэг шүү дээ. Тэр бүх үслэг идэл баг Европоос биш. Алтан ордноос ирдэг гэсэн. Сибирээс ирдэг гэсэн. Тэгээд нөгөө тэрийг Венецийн худалдаач нар, Генуягийн худалдаач нар худалдаж аваад 8 альц. Тэгээд цаашаа зардаг. За хатаасан цагаас бол дундад зууны үеийн суурин хот газруудын хүнсийн гол нөөцийн нэг байсан шүү гэж. Цагаад бол Европч нь тийм их махтай, хоньтой, үхэртэй бас биш байхгүй. Тэгэхээр үхэр мах, хоньны махыг идэх гэдэг бол нэлээд том тансаглал байсан учраас мэдээж хаад язгууртууд нь гахаа үхрээ идэх баг. Тэгтээ ардууд голлуу ингээд хэсэг нь одоо маас нь 80% нь байгаа шүү дээ. Тэд нар бол Улаанбуудад талах хатаасан загасаар амьдарч ирсэн бол таарч байгаа. Тэгэхээр одоо хамгийн том одоо цул хэсэг нь бол эднэр гэсэн бол торг гэхээс илүү. За одоо айгүй сонирхолтой нь юу гэхээр алтан ордны худалдааны одоо ертөнцид Улаанбуудад онцгой байр суурь эзэлжсэн гэж ярьсан шүү тийм ээ. Харт тэгсийн хойд хэсэг, Кремийн одоо ард тал, тэгээд Дунай, Прут, ижил мөрний сав, хойд Кавказын бүс, зарим бүс нь Европын зах зээлд одоо хүмүүс нийлүүлэх хамгийн чухал хэсэг байсан учраас манай нөхдүүд голдуу тэр хэсгийг хямна гэсэн. Зүгээр Орос морс руу бол аяндаа хийдэг чинь зүгээр нэг татвар хөвчөрийн асуудлаар за юм өөхгүй байна гэж нэг удаагаад байна ч юм уу. Тийм. Яг хянах зүйлээ болохоор хамгийн хэрэгтэй газар бол яг өөртөө бадчихсан байгаа. Тэрнээс одоо ингээд бодъё л да Белорусын хэдэн одоо Избат хэдэн ой дотор байгаа тэрнийг тасхныг эзлээд юугаа их юм тэднээс юу ч гарахгүй. Харин тэд нар юм худалдаж авал манайхаар дамжуулж аавна. Тэгэхээр манай хамгаалттай сайн зах зээл байсан болохоос биш тэд нар л бидний ач холбогдолтой зүйл байгааг учраас тэнд Москваг эзэлж суух ч юм уу хойшоо Псков, Новгородыг эзэлж орон хүүтэн нойтон тийм газар өгснээ их үгээд цэрүүхэн сайхан тал нутагтай бай гэдэг агуулгаараа хүнсээ базаа суужсэн мэл харж байгаа байхгүй. За ингээд одоо нэгдүгээр баримт бол одоо өнөөгийн Федосия буюу Кафа гэдэг. Одоо Оросоор бол Федосия юм билээ шүү дээ тийм ээ. Тэгээ Кафа гэдэг Генуягийн харт тэнгисдэх хамгийн чухал худалдааны төв цэг. Кафаг ихэвчлэн торг, амтлагч дорны барааны дамжих цэг, дамжин өнгөрөх цэг гэж төсөөлж болох ч үнэндээ бол стратегийн хувьд бол хамгийн үнэтэй зүйл бол Улаанбуудад зардаг гэсэн байна. За энийг одоо жишээлбэл харт тэнгис бол бүс нутгийнхаа хувьд Алтан ордны хүмүүс эзэж мэддэггүй Алтан ордны далд нууцлаг зүрхэн нэсэн гэж бодож байгаа. За ингээд одоо Европын одоо эдийн засгийн хамгийн бодит одоо дүр зургийг эндээс харагдаж эхэлж байна. За тэгвэл тэр боолын худалдааг бол монголчууд санаачлаагүй. Венес, Генуя, Византигийн санаачлаад энэ ашигтай юм бэ нэгд. Окей, fine. Гэхдээ монгол хүнийг зарахгүй шүү гэдэг агуулгаар худлааны татвар аваад байжсэн. Тэр боолчууд нь яваад нэг одоо Мамлюкийг бас худалдагд очиж тэнд ажил одоо юу алба хийж байгаа. Тэгээд тэд нар нэг сүулдэ хааныхаа төрийн эргэлтээ хийгээд эдсэн сунгуудаа буцаагаад ил хаадынхаа улсыг зогсоож байгаа шүү дээ. За тэгэнгүүт яасан бэ гэхээр айгүй сонирхолтой нэг ажилт нь юу гэхээр Мамлюкт байсан боолчуудтайгаа Алтан ордны улс стратегийн холбоот нь гэрээ байгуулжсэн байна. Тэгэхээр өөрсдийн худалдажсэн улстайгаа тэд нар гэрээсэн тийм нэгдүгээр ил хаадын эсрэг зогсоход ашигтай байсан учраас. Хоёрдугаарт нь тэр үед яг хамгийн хүчтэй хин гарч ирж байсан гэхээр доглон төмөр хүчрэгж ирсэн юм байна. За тэгээд би энэ эдийн засгийн зарим нуглаануудыг бол би бүр хэрэгээр ярихгүй орхиж байгаа юм л өөр нэвтрүүлгээр өөр үед ярина гэж байна. Жишээлбэл Алтан орд ил хаад 2 3 удаа хүчтэй тулсан гэдэг тийм ээ. Доглон төмөр баг Москва руу одоо Орос руу очисон шүү дээ. За Кавказыг даваад энэ хоёр юуны төлөв гэсэн бэ? Энэ хоёр тэнд байгаа одоо доглон төмрийн газар нутгаар ил хаадын газар нутгаар доглон өршөө эхлээд ил хаадын газар нутгаар тойрооны зам олигтой 8 худалдаа явж өнгөрөхгүй байгаад байсан учраас тэд нар тэр хойд өдөөдийн Алтан ордны замыг ядаж талын өөрлөг татахын зорилгоор тэрийг одоо эдийн засгийн тасалсан гэсэн үг байхгүй. За тэгэхээр дэлхийн 2 дугаар дайнд ч гэсэн тийм үйл явдлууд болж байгаа шүү дээ. Жишээлбэл Япон бол яагаад дэлхийн 2 дугаар дайнд орсон бэ гэхээр Америкийн нэгдсэн улс тэднэрт нөгөө нэг санкц тавьсан тийм ээ. Нефт зарахгүй.
Тэгвэл Японы ихэнх усан онгоцнууд одоо бензин нефтээр явж байгаа шүү дээ. За тэгээд эд нар хамгийн түрүүл дайрсан Америкийг одоо үеийн Перл Харборд нэг унаж хаянгуудаа хамгийн түрүүл одоо чиглэсэн үзүүр нь юу гэхээр Малайз, Индонез гэхгүй. Тэнд газрын тас багч ирсэн. Яг нөөц рүүгээ одоо түүх идрүүгээ явж исэн гэсэн үг байхгүй. Тэгээд айгүй сонирхолтой нэг байгаад байгаа шүү дээ энэ дэр. Япон ингээд дайнтай байж хахад Оросын усан онгоцнууд Америкаас түүхийд зөөгöd Японы тэнгисийн хажуугаар яваад Владивостокт ямар ч асуудалгүй хийдэг байсан 8 байгаа гэсэн үг байхгүй. Сонирм байгаа. Тэгэхээр асуудлын гол нь энэ яг дайсан мөн үү гэдэг асуудалтай биш. Гэрээ эдийн засгтал эдийн засгийн ач холбогдолтой юу гэдэг л тийм. За илүү төр засварлаад өнөөдрийнхөө нэвтрүүлгийн ивент итгэжийг дүрдээ. За номинтой наадын урамшуул зарлаад байгаа үндэсний сүлжээ супермаркет номин өнөөдрийн дугаарыг манд ивент итгэж байна. За үндэсний их баяр наадмаа өгтөн жил бүр номингоос наадмын урамшуул зарладаг. Энэ жил уг урамшууллуудаа номинтой наадын нэртэйгээр зохион байгуулагдаж байна. 2026 оны 6 сарын 18-наас 7 сарын 26-ныг дуустал 39 хоногийн турш энэ одоо хөтөлбөр маань явагдана. За байршилт нь бол номингийн бүх салбаруудаар хот болон орон нутгийн бүх салбаруудад гэсэн үг. За 93 наадам эхэлж эх орны мэн өнгө сэргийхийн өдрүүдэд номингоос сонгосон нэрийн төрлийн бараагаа 40% хүртэл хямдралтай одоо ном маань худалдаалгын зэрэгцээ үнэ хэрэглэгчдэд зориулаад олон урамшуул бэлэгнүүдийг бэлдсэн байгаа юм байна. За тэгээд номинтой наадын урамшуулт хэрхэн хамрагдах вэ гэхээр номингийн бүх салбаруудаас 105 мянган төгрөгийн худалдан авалт хийх тутамд нэг урамшууллын ирэх таны худалдан авалтын талбан дээр олгогдно. Та урамшууллын ирэхээрээ 5 удаагийн тохиролд оролцох боломжтой ба 7 хоног бүр 11 хэрэглэгч буюу 55 хүн онцгой хэрэглэгчийг одоо шалгаруулна. За худалдан авалтын үндсэн талбанд хэвлэгдэн гарсан 12 оронтой код бүхий урамшууллын ирэхээ та 55 онцгой хэрэглэгчийн нэг болох боломжтой. Үүнээс гадна супер 5 хэрэглэгч нь Kawasaki брендийн мотоцикл, 50 хэрэглэгч нь агаарын тээврийн Чингис Airlines Unity хувьцаат компани, орон нутгийн нийслэлийн 2 талын хостицны эзэн болох юм байна. За номинтой наадын урамшууллын 55 онцгой хэрэглэгч хизээ тодорхой гэхээр за эхний тохирол нь бол 6 сарын 30-нд, 2 дахь тохирол нь 7 сарын 7-нд, 3 дугаар тохирол нь 7 сарын 17-нд, 4 дугаар тохирол нь 7 сарын 21-нд, харин 5 дугаар тохирол нь 7 сарын 29-нд тус тус номин сүлжээ дэлгүүрийн сошиал хуудасуудаар тодруулах юм байна. За номинтой наадын урамшууллын 105 мянган төгрөгийн худалдан авалт бүрд та урамшууллын код одоо 7 авна шүү дээ тий. За бонусаа хэрхэн авах вэ гэхээр та 6 сарын 26-наас 7 сарын 10-ны хугацаанд ном бонус картаа хэрэглэгч та картын бонусын хувиа нэмэгдүүлсэн буюу шинжилсэн эхний 820 хэрэглэгч нартаа 105 мянган төгрөгийн бонус оног бэлгэлэх юм байна. Өөрөөр хэлбэл таны бонус картын хувь 3-аас 4% болж өс шинжлэгдсэн эхний 820 хэрэглэгчийн тоонд багтсан бол 105 мянган төгрөгийн бонус оноо авах боломжтой юм байна. Энэ ч гоё сонсогдож байна да. За номинтой наадын урамшууллын хүрээнд олгож буй бэлгийн 105 мянган төгрөгийн бонус оноогоо номингийн аль ч салбарын импортын бараанд 7 сарын 31-ний дотор ашиглах боломжтой. За тэ бонусаа бэлгийн бонусаа энэ тэмдэглэгээ бүхий импортын бараанд 50% ашиглах боломжтой бөгөөд бонусаас төрүүлж ашиглах боломжтой. Импортын бараа гэдэг нь цаасан дээрх энэ тэмдэглэгээтэй байгаа юм байна. За маш сонирхолтой урамшуул зарлаад байгаа юм байна. Тэгэхээр номинтой наадын урамшуул зарлаад байгаа үндэсний сүлжээ супермаркет номингийн хамт олондоо баярлалаа. Тэгээд үзэгч сонсогчдоо налгар наадмын өдрүүдээрээ номингоор худалдаа авалт хийгээд хадтан болохыг өрөөё. За. Намар авах юм биш үү? Номинч юу найдвартай да тэгээд санаа зовхон байхгүй болт ш тий. За алтан ордны эдийн засаг одоо манайхнаар нөгөө муухайгаар хэлгээд бол сайлын үнэн л байж л тий. Тийм учраас доглон төмөр дээш байгаа. Тий одоо ингээд доглон төмөр чинь яг цагаад бол яг Монголын угсааны хаан биш болчиход идэг. Тэгээд нэг Монгол угсааны гүнжтэй сууж байгаад өөрийгөө би доглон төмөрийн тухай нэвтрүүлгээрээс ярьсан л да. Тэр бас барлас угсааны гарал маралтай гэдэг өөрийг наах гэж үздэг тийм юм байхгүй. Гэхдээ тэр өөрийн гэсэн улсаа байгуулад босч ирэхдээ сэлжүкүүдийг нэг сайн гөвж өгсөн шүү дээ тийм. За тэгээд яг л нөгөө дахиад Чингис хааны түүхтэй төстэй дүн юу гэхээр эдийн засгийн үе таалгаа нээхийн тулд алтан ордны тэр замыг таслах ёстой гэдэг бодлоор дахь тийш явсан байна. Тэгэхдээ ил хаадууд ч гэсэн уламжлалаараа тийш их байлдаж ирсэн байна. Айгүй сонирхолтой нэг зүйлийг хальт гижиг болгоод дурдчих юу гэхээр ил хаадын одоо тэр хин эзэн хаадад шүү дээ. Ялангуяа хүлээгүү хаанаас хойшоо гэсэн Багдадыг эзэснээс хойшоо хийсэн аян дайнууд нь алтан ордтой байж байгаа.
хамгийн муухай нь хоорондоо иж байгаа шүү дээ одоо Монгол Улсаны хаадууд. Зөвхөн тэр эдийн засгийн дайны төлөө. Тэгэнгүүтээ нөгөө нэг бонд гэж дүүдүүд юм. Дайны бонд гэдэг шиг цаасан мөнгө гаргаад тэгээ тэрийг худалдаатад зараад тэгээ тэрүүрээ татвар цуглуулсан байхгүй. Тэгээ тэр татвараараа дайцсан байхгүй. Тэгэхээр яаж исэн бэ гэхээр одоо Илхаадын түүхэнд бичсэн тэр одоо ганц хоёр их сурвалжийн дурдснаар гэдэг болохоор худалдаач зүйлдээ нөгөө инфляц яваад мөнгө хевлэл дай гэдэг хар чинь инфляц явууд нь шүү дээ. Тэгээд эдийн засаг нь хөсөж өгөхгүй болохтой болж өгөх. Цуснд нь персүүд тэр арабуудад байгаа тэр худалдаачин зам байгаад байгаа тий. Тэд нар цаасыг мөнгө гэж үздэггүй байсан байхгүй. Тийм учраас би эднэр энэ цаасаар чи яах юм бэ? Гасалж исэн гудамжинд суугаад гаслаа сууж байгаа хүний тухай мохоо биччихсэн байхгүй. Тэгээд энэ одоо эзэнт гүрнүүдээс алтан орд Илхаад цагаад хувлааны одоо нөгөө хин Иван гүрнэднээс хамгийн хурдан одоо мөхсөн гэх юм уу яг унсан ч гэх юм уу тэр хүчээ алдсан нь Илхаадууд байхгүй. Яа тэгэхээр тэд нар дайн хийж мөнгө хэвлж санхүүжүүлэнгээ эдийн засгаа ундгасан байхгүй. Одоо манай нэг яриад том төсөл гээл ингээл мөнгө одоо ингээл мөнгө хэвлэж одоо бид яг тэгээд сөхөрөх магадaltaй гэсэн байхгүй. Тэгтээ яг том зорилгын хувьд бол тэд нар худалдааны одоо юу сууг пайп гэж хоолоогоо ингээд өөрийн болгох гэж үзсэн. Тэгтээ тэгээд алтан орд нэг ялагдаагүй. Ялаагүй ч гэсэн ялагдаагүй. Тэгэхээр нөгөө нэг тэр нэг үйл хэрэгт ингээд аюу их нөгөө нэг хүчин дайны нөөцөнд дуусаад ирэхээр яг ард түмэн дэмжихөөр яг голдуу арабууд байгаа хүмүүс тэгэл нэг мэдхэд хаан гэдэг одоо зөвхөн нэг бэлгэдлийн төдий хүн байж байгаа сүулдэ байхгүй бол ингээд тусч байгаа. Тийм учраас энэ дундаас хамгийн хурдан юу гэмдэ бутрал явагдаад ингээд нүд ансан нь бол Илхаадууд болчиход байгаа. За харин төмөр бол тэрийг жоохон гэж өөрийн агааргаараа тогтох гэж үзэж байгаад өөрөө хитрхийд нэг одоо бас дайчин хүн учраас амархан одоо ирс нас сурж байгаа шүү дээ. Ингээд одоо Илхаадын эдийн засгийг бол ярихад би дараа нь бүр ингээд Илхаадын эдийн засаг хамсаар юм яриул ярина ирээдүйд. Гэхдээ одоохондоо бол энэ ингэсгээд нэг таймлаад гжигдээд орчих байгаа шүү л гэж хэлэх гэсэн. За тэгвэл доглон төмөр ирээд тэр Астрахан, Сарай Мараа гэдэг хотуудыг ингээд одоо энэ эдийн засгийнх нь одоо тэр судасных нь үзүүр болсон тэр хотуудыг бүгдийг нийлээд хоосон болгонгууд аюултай гэж үзээд Венец Генуягийн худалдаач нар ерөөхдөө урдуур явчихсан байхгүй сэрээр. Ингээд алтан орд нөө одооныхоор л ертөнцийн мухарлчж байгаа байхгүй. Тийм бэ эдийн засгийн ач холбогдлоо алдчихсан байна тий. Тэгээд бид нар зүгээр яг тэр агуулгаараа бидэд өвлөгдөөд ирсэн. Тэгээ бид нар тэнд нэг тэгэл алтан орд тэгэл нэг Оросуудаас татвар авдаг хүмүүсээ босч шал өөр улс байжснийг өөр хооронд Оросууд биш, Туркууд биш, Отtomанууд биш. Зүгээр Монгол угсааны хоорондоо л мөнгөө булаацалж байгаа гэж хэлдэг байгаа байхгүй юу. Тэгээд ингээд нэг нь өөрөө байхгүй болоод нөгөөх нь бас байхгүй болж байгаа байхгүй. За тэгээд ирэнгүүт нөгөө том хотууд нь юу болоод үн цэнэг болоод хүн явахаа болоод ирэхээр ерөөсөө энэ хотын түүх гэдэг нэвтрүүлэгч яриад байгаа байхгүй. Улаанбаатар хотын хамгийн үнэтэй зүйл юу вэ гэвэл хүн нь байхгүй юу. Тэр хүн нь сайн орлого болдог байх бол бүр сайн гэсэн үг юм. Айгүй энэ. Тэгэхгүй л одоо бол манайхан ийм яриад байгаа шүү дээ. Тэр хотын дүү хүмүүсээ яриад би зөндөө шүмжсэн. Ямар ч хотын дарга ерөнхийдөө гарч ирээд төсөл яриад, зам яриад, төгжрэл утаал яриад байгаа байхгүй. Хүний тухай ерөөс ярихгүй байгаа байхгүй. Тэгэнгүүт хот ч өөрөө хоосроод Сарай гэдэг хот чинь хэрвээ энэ чигээр байжсэн бол өдид юу гэдгийг Санкт Петербург ч юм уу те одоо Псков, Новгород чинь хот байвал байжчихсан байхгүй. Тэгэд одоо тэр Сарай гэдэг хотны туурал шүү дээ. Тэгэхээр яах вэ? Хөнгүү болохоор юу ч байхгүй л байхгүй. Кафе, Федосия бас байхгүй хөнгүү. Тэр 8 зогсонгууд ингээл агшсаар бол хідэн тэр том төслийнх нь улмөр улсан зэтэн цайз бэхэлтүүд нь үлдчихэж байгаа байхгүй. Тэгээ Багчи Сарай гэж яддаг шүү дээ те. За жишээ нь үл тиймэрхүү. Тэгээд одоо ингээд гэтэл одоо яг энэ 1200-аас эн чинь бүр 1000 оноос эхэлсэн үйл явдал юм бэл. Монголчуудыг ирэхээс ч өмнө байсан зүйлийг бид нар олж эзэлж авчихсан. Ноён суусан гэх юм. Тэгээд хамгийн сүүл Кремийн татар чинь цагаат толвол ингээд бүр 1700 600 хүртэл байж байгаад алга болж байгаа шүү дээ. Оттоманы васаал болж байгаа. Тэр чинь яагаад оршоод байна гэхээр яг л тэр судсан дээр байсан учраас амьд өршөөд байсан байхгүй. Тэгвэл хойшоо Ногой Казан Мазан гэдээ сална шүү дээ. Тэгэнгүүт тэд нөгөө нэг бараг л үр тариач байх хөтөл хэдэн ой мой нэг хэдэн гурил будаа тэгээд нэг жоохон давс тэгээд загас тэгээд болоо яг стратегийн бүтээгдэхүүн байхгүй гэдэг. Тэргүүр дамжиж юу ч 8 хийхдэггүй гэдэг. Тэнгүү чинь ингээ нөгөө нэг шимэгдэж ингээ агшсаар хот хатаад одоо борц шиг болоо тэгээд сүултээ тэгэл одоо Сибирийн
хаан тулс гээд бүр сүдэн нэрлж ирсэн шүү дээ. Тэр чинь 2000 Ермакийн казакуудад ялагдж байгаа шүү дээ. 200,000 хүн ч шүү дээ. Тэгээд чинь нөгөө нэг цастуулын цагаан барс цагаа ирэхээр шаргууланд бариулны төвхтэл ойролцоолж байгаа гэсэн. Яа тэр эдийн засаг гэдэг өөрөө ийм чухал зүйл байна. Одоо тэгвэл ингээд нэг юм одоо үдемдээ нэг юм байлдаад ингээд байгаа нэг дайман дуртай хүн алын малын гэсэн биш байхгүй юу? Эдийн засгийн л асуудал яваад байгаа. Дайчин ард түмэндээ биш тэр чинь Ер нь цагаад бол тийм. Гэтэл амраа яг чиний ярьж байгаа зүйлээс яг нэг юм анзаарэгдчихлаа. Яг нөгөө одоогийн одоо засаг хоорондын залгамж халаа байдаг докторгүй байдал нь гадны хөрөнгө оруулалт доктортой байдлыг одоо үргэлж байгаа нь яг өнөөдрийн бидний энэ хувилбар маань яг тухайн үед алтан ордод болсон үйл явдал шиг л санагдчихэв. За одоо энэ дээр шүүмжлэх юм байгаа. Гэхдээ намайг хүмүүс бас шүүмжлээсэй ч хүсэж байна. Жишээлбэл би одоо Монгол яагаад ингэж хороогийн мохорлцоод байгаа вэ гэдэг асуудал ярьж байгаа шүү дээ. Тэгэнгүүт бид нөгөө нэг тал бүрээсээ хөлгөлгараа тайруулсаар агаад одоо ингээд нэг энэ газар дэлгэсэн тэрлэг шиг нэг газар нутагтлал байгаа даа шүү дээ. Тэгтэл энэгээр худалдаа ерөөс дайрахгүй гэдэг Оросд тийм. Нэг бол манжуураар харбинаар яваад, нэг бол урдуур яваад хятадаар Казахстанаар явчихад байгаа. Тэгэд бид нар яг хинбэ гэдэг асуултаа асуунгууд ямар ч бидэрт стратегийн бодлого байхгүй юм шиг яриад байгаа байхгүй. Жишээлбэл одоо бид нар яг үнэхээр энэ хоёр улсын дундаас 8 хийж мөнгө олох гээд тэгээд одоо тэр мөнгөөрөө бид нар эдийн засаг болон одоо сайн сайхан зүйлээ санхүүжүүлэх ард түмний гоё байлгах төлөв явах юм бол бид нар хүссэн үсээг энэ хоёрын төслийг дэмжиж явах хэрэгтэй болж байгаа. Тэгтэл бид нар тэр хаа байсан тэр одоо барууны улсууд ирээл нэстэг тэргээр ирээд юу ч хийхгүй нүнэн штэ. За тэгээ байж тал нэг арай чүтэ чаддаг гэж нэг юм чармаж жагаад нэг оюутлуудад төсөл төсөл хөрөнгө оруулаад авид ирсэн ч одоо өнөөх нь өдөр шөнөгөө балавж байгаа штэ. Харин тэр яг биднэрт яг цагаат болоогүй би балавж байгааг нь буруугүй. Тэр оюутлогын гэрээг сайн муу гэж бүр яг ярмээргүй би мэрэгчлэн биш учраас. Гэхдээ нэг юм байгаа. Зүгээр ойлгомжтой баймаар байгаа байхгүй. Дургу бол дургу бай. Тэгээ бүгдээрээ буруу тийш хар зогсоод гадаадын хөрөнгө оруулалтгүй бай. Окей болно шүү дээ. Гол нь нэг нь дуртай байгаа л нэг нь дургу болол ингэж их хэрэггүй л гэж байгаа байхгүй. Яг арт түмнэр биднийг нэг тийш харсан бодол байна бол байхгүй байхгүй. Тэгээд ирэхээр хүний нөгөө нэг идэж болоход их амархан болдог. За тэгээд одоо тэр алтан орт чинь 4 5 салдаг чинь нэг нь үслэг эдлийнх нь 8 дээрээ суурлаа тийшээ салчаа. Нөгөөх нь тариагаа базаад крем рүү салаад ингээл зүгээр л нэг угсааны л хүмүүс байгаад байгаа байхгүй. За тэгээд одоо ингээд их сонирхолтой нь юу гэхээр би эндээс онцгойлон яаж юу ярьж байгаа гэхээр нөгөө боолын худалдааг нь илүү ярих гэдэг. Яа тэгэхээр нөгөө нэг бусад худалдаа бол ерөөхдөө ойлгомжтой байгаа шүү дээ. За ингээд таваар юм байна. Энэ таваарууд бол хамгийн сайн зарагддаг байсан юм байна. Тэгтэл хүн гэдэг нь өөрөө аягүй том таваар болсон байхгүй. За тэгэнгүүт одоо жишээ нь дундад зууны боолын худалдаа ялангуяа энэ бүс нутгийн боолын худалдааны судалгааг одоо нэлээ ингээд ухаад үзэнгүүт Венецийн улсын архивд хадлагдчих буй зарим одоо пергамент гэдэг бичгүүдийг судлаад үзэхээр 15 дахь зууны Донато де Мано, Андреа Жустиниани, Морето Бон, Кристофорцо Риццо зэрэг нотариатуудын гिचжилдээс нь тэмдэглэснээр баггүй. Генуя Венецийн одоо энэ бүх одоо их сурвалжийн баримтууд бол Генуя Венецийн архиваас их ухагдж гарч ирж байгаа юм л та. Тэгээд одоо эдний өөрсдийн Итали судлаачд болон Орос судлаач нар нэлээх ишлээд сүүлдээ Монгол судлаач нэлээх орж ирсэн л ганц хоёр. За миний мэдхээр шүү тийм. Тэгээд нотариатыг бол Италичууд хийсэн. Тэгэхээр үндсэн одоо зорилго нь бол тэр нотариатуудынх нь хийдэг ажил нь бол ерөнхийдөө үйлчлүүлэгчтэй үйлчлэх зорилготой байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд тэрийг хадгалаад дараа нь хэрүүл зараг гарах юм бол тэрийг нотлж харуулахын тулд нотариат байж байгаа шүү дээ, тийм ээ. Юу гэж байгаа гэхээр нэг Венецийн нотариатууд бол 14 дугаар зууны дунд үед одоо хүртэл хямрал болсныхаа дараа айжмаар суурин газруудаа сэргээж эхэлсэн гэж байгаа. За өөрөөсөө эдгээр чи хямарцгаасан тийм ээ. 700-аад хүний нэр хадгалагдсан одоо тийм документ байгаа. Тэр дунд таанад боол худалдаж авах худалдах нь гол бизнес байсан нь бол таана гэдэг боомт нь бол зөвхөн боол зориулагдсан одоо төвчс газар байсан бол таарч байгаа. Ингээд нийт хилцлийн 50%-аас дээш хувь нь зөвхөн боолтой холбоотой гэж байгаа. Боолын худалдааны гэрээ хилцлээ хэлсэн байна тий. Тэгэхээр ерөөсөө таана бол одоо алтан ордны ч юм уу цаанаас ч юм уу тэгэл тууж авчираад таанад Венецүүдэд зараад Венецүүд авчираад Итали зардаг ийм л эсвэл Константинопол эсвэл одоо Каир зардаг ийм. Тэгээ энэ маш том их сурвалж байсан байна. Африкийн боолчуудыг олж аавна гэдэг аюу хүнд байсан учраас тэр үед нөгөө нэг далай тэнгисийнх нь нөгөө нэг юу яваад байгаа шүү дээ. Боломжоор байхгүй. Тэнгүүт нөгөө нэг усан хотны хөгжлөөс хоцорсон гэж яриад байдаг шүү дээ. Тэгвэл Испани, Португал араас нь англичууд орж ирэнгүүтээ өмнөд Америк, Африкийн боолчууд руу илүү орж ирээд тэднэр нь байхгүй болчихж байгаа байхгүй.
Энэ ашигтай болоод гэсэн үг байхгүй. Тэднийг бол одоо ингээд үнэтэй зардаг гэсэн байна. Яг цагаад болох бол. Одооний ханшаар баг Астер гэдэг нэг одоо Отtomаны үеийн одоо мөнгөний нэмэгдэх багш байна. Тэр нь болохоор юу гэхээр Аспер гэдэг 1520 Аспер гэж одоо мөнгөний нэмсгтэр зарсан байж байгаа гэж байгаа байхгүй. Тэгэнгүүт тэр нь юу гэсэн үг вэ гэнгүүт одоо $20,000 гэсэн байна. Тэгэхээр хүн их үнэтэй байсан учраас үнэтэй 8 байсан байхгүй. Тийм байх. Тийм юу нөгөө lucrative буюу ашиг хэмжээтэй. Тийм тэгэнгүүт нөгөө Испани, Португал, англичууд ч тэр үед жоохон бүдүүлэгдүү, жоохон хоцрогдмол хүмүүс байсан шүү дээ. Тэнгүүдээ тэд нөгөө нэг газар зүйн нээлт хийнгүүтээ тэдний хүмүүсийг өстэй жинхэнэ нөгөө өт хорхоо шиг булааж идэлж аваад тэгээд үнийн унгаад ерөөсө тэр зах зээл тийм зэрлэг болж гисэн гэсэн үг. Тэрнээс өмнө л харьцангуй өндөр одоо өртөгтэй байсан. Жишээлбэл одоо 400 баримтаас үзэхэд 234 буюу 58.5% нь боол худалдаа авах гэрээ байсан. Та нар Венецуд Генуячдын худалдааны төвшс газар бөгөөд боолын худалдаа дамжин өнгөрдөг цэг тооцоогоор Кафагийн хүн ам 1385-аас 1386 онд ойролцоогоор 20,000 хүрсэн гэж. Энийн 20% нь боолчуд байсан гэж байна. Тэгээ айгүй сонирхолтой нь боолын хөдөлмөр гэдэг нь тухайн үедээ одоо энэ Африкийн боолчуудын боолчлогоос шал өөр ахуйтай гэж ярьлаа шүү дээ, тий. Жишээлбэл боолоос чөлөөлөгдөх, иргэн болох, чөлөөт иргэн болох нөхцөлтэй худалдаа байдаг гэж байна. Тэгэхээр хамаагүй инэрэнгүй байсан. Дээр нэмээд тэднийг зодод ташуурдад дээрлэхдэггүй. Шахам. Бараг боол нь эзнээс сонгож болдог тийм нөхцөж бас байсан гэж байна. За тэнгууд одоо энэ Венец Генуягийн хүн ам дотор боолчууд маш их худалдаалаад ирэхээр одоо ялангуяа Черкас, татарууд тахгүй. Тэгэхээр тэдний хүн амын татарын одоо холимог нэлээд бий болно гэсэн үг үстэй. ДНК-гийн хувьд тийм ээ. За тодалтай хамгийн ашигтай байсан үед Венецэд татар боол эзэмшдэг олон хүн байсыг бид харж болно гэж. 1686 1368 оны 6 сарын 16-нд гэж энэ их гоё нөө Натратын тэмдэглэлээр болохоор Николо да Пизаро, Николо Рубиногоос 11 настай татар хүүг 26 алтан дукатаар худалдаж авсан. 12 сард мөн Николо Пьетро Сторнеллогоос татар охиныг 22 дукатаар худалдаж авсан. Ингээд 1365 онд Пьетро Морозини гэрээслэл үлдэхдээ хэд хэдэн грек татар боол эзэмш байсныгаа үр хөвгтүүдэд шилжүүлж билжүүлчихсэн. Тэр грек хүртэл боол байсан бол тарж байгаа. Тэгээд нийт бүгдийг нь чөлөөлсөн. Үхтэй миний боолуудаа чөлөөлж байгаа байхгүй. Тэгээд энийг болохоор 1365 оны 7 дугаар сарын 24 онд Венецэд гэрээслэлээр биччихүүлээд Натрат хэрэгжүүлсэн байна. Тэр чинь зүгээр шал өөр худалдаа байгаас тийм үү? Тийм байна, өөр худалдаа. Яг юу яачлаа л та. Наа чинь ямар сонирхолтой 1370-ад онд боолын эзэмшлийн тухай баримтууд олон байдаг бөгөөд 1372 оны Флоренцэд 360 365 боолоос 357 боолоос 274 татар буюу 70% татарууд байсан. Үлдсэн дотор нь 30 грек, 13 орос, 8 түрэг, 4 черкес байсан гэж. Иймээс Флоренц худалдаачин Доменико де Бенчи 1359-аас 1360 оны хооронд та над хамгийн идэвхтэй боол худалдаалагч байсан тохиолдлын зүйлс биш юм байна гэж байна. Тэгэхээр юу байгаа тантай гол нь бас нэг надад нэг сонирхолтой зүйл анзаарагдаад байгаа нь энэ боолуудын гарал үүслийг бичээд байна шүү дээ. Тийм. Гэтэл боолуудын гарал үүслийг нь харахаар энэ тухайн газар нутгаасаа source буюу тухайн газар нутгаасаа юу аваад байна шүү дээ. Одоо танаа ч өөрөө одоо грекээр бол танаас грекийн суурин байхгүй юу? Оо тийм үү. Тий хард тэнгисийг тойроод кафа мафа бүгдэнд нь дандаа грекийн иргэншлүүд нийтийн тооллын өмнөх 300-400 оноо үеэс тэнд очиж суурьшсан байсан. Тэгэхээр нутгийн иргэд байгаад байна л да. Тэгээд татарууд байгаад байна тий. Грекүүд байгаад байна. Тэгэхээр нутгийн иргэдийг худалдаж аваад тэгэхээр үнэхээр боол гэхэд хэцүү байгаа биз? Ашигтай худалдаа 8. Тэгэхээр хүний 8 л ажиллах юм да. Тэгэхээр яг бид нар бас нөгөө одоо ч Отtomанитын ордны нөгөө ингээд соёл ахуйг харах юм бол 99% татварууд нь дандаа боолын худалдаагаар ирсэн эмэгтэйчүүд байдаг. Тэгэхээр үзэсгэлэнтэй сайхан охиныг худалдаж аваад үн үргэж зардаг. Эсвэл ингээ хүчтэй сайхан одоо 11 настай татар хүүг худалдаж авсан гэж штэ. Магадгүй морь унлагын цайнд ч юм уу нэг тийм чанар байсан учраас үнд хүрээд худалдаж авсан. Одоо ч бодлоо 77% татарууд байна гэхээр нөгөө төлөөсөө илүү үнэхээр илүү үнэтэй байна гэсэн үг байхгүй. Илүү эрэлт хэрэгцээ байсан учраас л тэрийг авч. Жишээлбэл
Одоо энэ дээр яг тэрийг дурсан. Баллардын тооцоогоор Генуяд байсан боолуудын 64% нь Женере Тартарорум буюу Катар угсаатай гэж бүртгэгдэж байгаа. Хамгийн олон төлөвлөлтөй бүлэг дотор нь Черкесүүд байсан ч 7.1%. Эд энд их сонирхолтой нэгэн байгаад байгаа нь юу гэхээр Италийн буюу өрнөд Европын худалдаачид нотариатын төвшөнд бол татар гэдэг угсааны ямар нэр утгатай байсыг мэддэггүй байсан учраас бодит татаруудыг мэддэггүй байсан байгаа. Тэгэхээр энийг ялгаж ойлгох хэрэгтэй шүү. Эдгээр бол яг татар бол одоо юу гэдэг Монгол хүн биш юм байна гэдгийг одоо онцгой акцент тавьж байгаа. Тэгээд Жофре гэдэг хүн 15 дугаар зуунд Орос боолуудын хувь хэмжээ эрх нэмэгдсэн гэж байна. За тэгэхээр үүнийг Москвагийн их банилгын хямрал, Балтийн хүчтэй улсуудын одоо хоорондох өөр хоорондын дайнаас боллоотойгоор Орос боолын тоо нэмэгдэж үзэж байгаа. За тэгээд одоо Москва Оросын газар нутгуудыг ноёрхох одоо төв болж айжмар гарч ирж ирсэн учраас Орос боолуудын тоо нэмэгдсэн гэж бодож байгаа. Үүнээс гадна өрнөдийнхэн Руссорум буюу Орос гэсэн угсаатны нэр заавал Москва юу гэдэг Московит гэдэг шүү дээ. Москвагийн орсуудыг гэж хэлдэггүй байсан шүү гэж. Славянуудынхаа бүлгийг тэгж нэрлэж байгаа шүү гэж. Харин хойд ойн бүсээс ирсэн өөрөөр хэлбэл татаруудаас ялгаатай хүмүүсийг ерөнхийд нь ялгахын тулд орсууд гэж нэрлэж байсан гэж байгаа шүү. За өрнөдийн худалдаач татар гэж нэрлэж байсан хүмүүсийн дотор маш ховор тохиолдлоор шүү. Жинхэнэ монголчууд байсан гэж. Монгол гэж баг бичигддэг байсан гэж. Тэгэхээр яхаа аргагүй нөгөө угсаатныхаа бүлэг тэгээд хүч тэгээд нөгөө бардан бахархлаараа монгол хүмүүс хийж худалдагдахгүй гэсэн санаал явж байна. Тэгээд одоо миний одоо тэр хүмүүсийн шинжилсэн одоо тэр баримт нь одоо татаруудыг Женере Тартарорум гэж нэрлээд маш олонтой нэрлээд монголчууд болохоор Женере Монголорум гэж нэрлэдэг гэсэн. Тэгэхээр Женере Монголорум гэдэг гин л гэсэн үг л дээ тий. Латин үг. Тэгээд тэр нэг нь бол баг маш ховор тэмдэгдсэн гэж байгаа. Харин ганц хоёр тэмдэглэгдсэн байнгут тэр хотыг нь кафаг устгах гэж монголчууд бичсэн байгаа. Алт ордынх. Тэгэхээр харахгүй алтан ордынхаа өөрсдөө хүний наймаага удирдан зохион байгуул шийдэг ашиг хонж болдог байх. Тэгээд нөгөө куманууд гэж үүдэг штэ. Тий. Тэр одоо харт ингэсийн хойд иргэн латин худалдааны төвд орчим одоо зөнгөлөх угсаатны бүлэг болох байсан куманууд нь болохоор их сурвалжууд маш ховор гарч ирдэг гэж л. Сонирхолтой. Тэгэхээр ерөнхийдөө кумануудыг өөрсдийнхөө нэг нүүдэлчд гэсэн байдлаар хандаад тодорхой хэмжээгээр хязгаарладаг байсан байж магадгүй гэсэн төгөлөрч байгаа. Эсвэл кумануудыг бид нэр угсаатны хувьд арчсан байж болно. Санжаа үстэй нөгөө дайн болоод кумановч зүхтэж яваад орсуудад очиж ойлоо. Тэгээ бид нар чинь тэднэртэй байлдаад орсуудын калкам гол дээр дуусгасан шүү дээ. Тэгэхдээ куманууд цуг явж байгаад үгсэн байж болно гэж үзэж байгаа байхгүй. Ийм хоёр янзлаад. Тэгэхээр монголчууд бол өөрт нь сонсон хүмүүсийг нэг хайхтар өргөөд өөрийнх нь төвшөндөө барьдгүй учраас ерөөдөө энэ Оросын одоо Орос болон энэ өрнөд Европыг эзэн байлдан дагуулын үед тэр ерөнхийдөө ингээд дууссан болов гэсэн дүгнэлт байгаад этник юм. За ингээд одоо нэг сонирхолтой зүйл юм болохоор 1400-аас 1424 он гэдэг Алтан орд харьцангуй суларж явах үед Генуяд 105 татар боол буюу 41.5% нь татар боол байсан бол 1420-аас 449 онд дараагийн 10 жилд 20 жилд шүү дээ. Энэ тоо 57 болж 19 гаруй хувиар буурсан гэж. Тэгэхээр тэр бүлэг ерөнхийдөө цөөрж эхэлсэн байна гэсэн үг. Дээр нэмээд Орос боолууд 20%-аас шууд 46%-д нэмэгдсэн. Энийг болохоор монголчууд орсуудын хооронд харилцаа муудаад монголчууд ч татвар авдаг байсан хүмүүсээ жоохон эзлээд одоо яах вэ? Боол болгож эхэлж ирсэн гэж үзэж байгаа алт ордынх. Өмнө нь болохоор эдгээр чинь за манад алав төлдөг ингээд яц учраас гээд хайрлаад ч юм уу те ингээд халамжлаад татвар төлөхөө байнгут дургуун хүрээд ирэхээр өөртөө нь татвар болгож авч эхэлж штэ. Төлбөрөө хэрэгсэл болгож авч ийна гэсэн үг тарж байгаа байхгүй. Тэгээд та надах одоо боолчуудын одоо чиг хандлага одоо үний хаг гэж байгаа. Тэгсэн чинь ер нь бол олон ажлыг ер нь ямар ажил хийж чаддаг скиллээс нь хамаарж бас CV шиг бичүүлж авдаг байсан гэж байгаа. За тэгээд эрэгтэй хүүхдийн худалдаачид 9 юм уу 10 настайгаас нь хүнд ажил ашиглах боломжтой гэж үзэж авдаг байсан. Эмэгтэй боолын үн нас ахин хэрээр тогтмол өсдөг, багадаа хямдхан байдаг. Энэ нь болоод эмэгтэй боолын үндсэн түүний худалдаа авах зорилгын хоорондох ялгааг одоо харуулж байгаа маа гэж. За том болохоор яг мэдээж хэрэг илүү эмэгтэй гэдэг нэг гэрлэлт мэрэлтэй тэр утгаараа болно гэсэн санаа.
За тэгээд одоо боолуудын хэмжээ насаар наруулах сонирхолтой ажилд харагдаж байгаа юм л жишээ нь эмэгтэйчүүдэд дундад нас эрэгтэйчүүдээс өндөр байсан. 14.8 настай эмэгтэйчүүд байхад одоо эрэгтэй боолуудын бол 12.8 насаар боолуулж эхэлж ирсэн гэсэн үг. За энэ бол ойлгомжтой. Тэгээд залуу охтууд л гэсэн санаагаар л явж байна л тийм ээ. Тэгээд одоо нүүдэлчин өрхүүд охтыг хөвгүүдээс нь хойжоо салгаж зардаг байсантай холбоотой гэж үздэг. Охтууд өшөө том болгож байгаа зардаг гэсэн үг. Хөдөө аж ахуйн бус одоо хөдөө аж ахуй эрхэлдэггүй нүүдэлчдийн нийгэмд бол охид бол гэрийн ажилд одоо хөвгүүдээс илүү хэрэгтэйс учраас охтуудынх нь үнц нь их өндөр байдаг гэсэн байна. Хөвгүүд бол ихтэй дайн байлдаан гэсэн санаа. Яг нөгөө нүүдэлчдийн нөгөө аху юу сэтгэлгээ яваад байна л да тий. Ягаад гэвэл нүүдэлчин байглаас ихэнх зүйлээс хамааралтай учраас аль хэл нь үнцэнтэй. За тэгээд одоо бүртгэлд орлон таардаг тартар гэдэг тартаруудын боолын дундаж өн 651 аспер байснаас 183 аспер болж бараг 70 гаруй хувийн уналт хийжсэн гэж. Тэгэхээр татаруудын үнц нь уламж эхэлж ирсэн гэдэг байна. 1400 оны үед. Тэгэхээр одоо нэг шифт хийгдэж штэ. За татарууд бол онцгой байна. Өөр хүн сонирхыг гэдэг болж эхэлсэн гэсэн бол тархна штэ тийм ээ. За ингээд одоо Алтан ордны ингээд сайхан худалдааны одоо амин гол суц цэгийг доголон төмөр маань ил хаадын улсын удаа дараагийн дайн байлдан доголон төмөр одоо хамгийн сүүлийн аян дайнаас улбатаагаар ерөнхийдөө ингээд тасарсан. Тасарсан дээрээс нь нэмээд хар тахлагдаг зүйл кафагаас Европ явсан. Ингээд энэ олон хүчин зүйлүүдээс хамаарад ерөнхийдөө Алтан ордны улс гэдэг улс одоо дайнаа санхүүжүүлэх их усрээс холдсон гэсэн. За тэгээд яг сонирхолтой нэг баримт нь юу гэдэг вэ гэхээр Польшуудыг эзлээд явж ирсэн хүмүүс шүү дээ. Урагшаага Унгар гэх тээ. Тэгээд Польшууд нөгөө төлөөсөө ингэж ихсэн айцсан юм байх үед Алтан ордны хаан захидлагдсан байна. Урдын харилцаагаас сэргээгээд та нар манай нутгаар дамжиж худалдаа наймаага чөлөөтэй хийж боломжийг та нарт өгж байгаа шүү гэж хэлсэн байна. Тэгэхээр яг хөр та наргүй бид нар наймаага урдуураа хийдэг вэ гэж хэлжсэн бол 1350-60-аад оноос хойш тийм болж эхэлсэн гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө ингээд нэг одоо юу гэдэг барьцаа алдаж эхэлж ийн гэсэн болж байгаа юм л да. Тэгэл ингээд нөгөөдөл нь бэхчихнэ гэсэн. За ингээд явсаар байгаад сирээр дамжиж торны замын дараагийн гол одоо аялал явдаг болоод тэгээд төд хөдөлгөөн Венецийн дороотж Генуяд ороцсноос эхлээд Португал, Испануудын нөгөө газар зүйн нээлтээс хамаарад далаа гэдэг зүйл өөрөө маш том чухал болсон. Газрын дундад тэгс хар тэнгисхээс илүү. За ингээд эрэнгүүт үндсэндээ Монгол улс нөгөө нэг манжийн үед нэг хорвогийн мохруулдаг шиг Алтан орд бол тэр хар тэнгисийн эрэг Оросын бас өөрийнх нь одоо геополитикээс хамаарад ингээд агшсаар байгаад тасарсан. Тасарсан одоо эдийн засгт хүн яаж дайж чадахгүй учраас томоохон хэмжээний байлдан дагуул болон үйл ажиллагаа хийж чадахгүй байсаар байгаад ингээд ерөнхийдөө монголчууд бол нэг ухсаатын нэг бүлэг болоод жижигэрсээр дуусчих. Маш сонирхолтой дагавар хэлээ амра. Бид нар аливаа дайн тулааны ард үргэлж мөнгө байдаг тэр баатар эрс тэдний хоол хүнс логистикийн те энэ бүх зөвхөн мөнгөөр явдаг гэдэг ерөөсөө бодохгүй урам зориг эрэлхэх те ингээл эдлэн төрөнгөйлөх тэр сэтгэлээр явдаг гэж бодоод байдаг гэтэл дайны мөнгийг бодсон ч маш сонирхолтой санагдчихлаа. Тэгэхээр та эргэжлээс ер нь мөнгөний талаас нь ярина байгаа. За баярлалаа амра. За ингээд та бүгдээ шинжлэх ухаан танин мэдхүүн од мөндөр сувгийн цаг хугацааны аяллаа 2025-аас 2026 оны уран бүтээлийн улирлын сүүлийн дугаар хүрлээ. Хөтлөгч Амар санаадаа баярлалаа. Бүтэн жилийн турш хүнж партнер байлаа, түншээлээ. За баярлалаа. Тэгээд Амрагийнхаа тий одоо ингээд ажил хөдөлмөрөө нууггүй одоо судалгаагаар ингээд маш олон сонирхолтой цаг хугацаар аялаа, сонирхолтой зүйлүүдийг өөр өнцгөөс харах боломж олгосон баярлалаа. За та бүхэн тэгээд зуныг сайхан одоо зоон ороо тэнийж өнгөрөөгөөрэй. Тэгээд наадмаа сайхан дэмжийг бүр дэлб хототлон наадаарай. За баярлалаа. За ингээд та бүгдээс од мөндөр сувгийн цаг хугацааны аялал нэвтрүүлэг хүрлээ. Өнөөдрийн дугаарыг Номтой наадын урамшуулт хөтөлбөр зарлаад байгаа. Үндэсний сүлжээ супермаркет номын ивент тэтгэн та бүгд түрлээ. Та бүхэн сайхан наадаарай. Дараагийн улирлаар уулзлаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм.
Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Худлаачлалын банкны дансага 4191 Тэг 4518. Та 100,000 төгрөгөө шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.